хүчтэйгээр гэр зэрэг оролцуулсан юм бол за хуульгүй байсан хуультай болж байгаа мэн гэсэн юм ойлголттай байна. Монгол Улс нэгдсэн үндэсний байгууллагын биологийн янзын байдлын конвенцэд 1992 онд ирсэн. За Ногоягийн протоколд 2010 онд яг батлсан протоколыг байгалийн онгон төрх биологийн янзын байдлыг хамгаалж экосистемийн тогтвортой байдлыг хамгаалах тухай тогтвортой хөгжил 2030 Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал. За Алсын хараа 2050 энэ бол тодорхой хэмжээгээр тусгагдсан байгаа. За бидний ихэнх одоо хэрэгэлдэг ийм биологийн бэлтгэл хүнс гоо сайхны бүтээгдэхүүнүүд бол генетик одоо нөөцөөс гаргаж авч байгаа гэж ингэж ойлгож байгаа. За манай эрс тэр суурь онцгой тасц огцсон ургамал амьтанд дүн зэнтэй генетик нөөцөд хадгалагдж байдаг. Биологийн хувьд бол 7000 гаруй одоо зүйл бүртгэгдсэн байдаг гэсэн юм судалгаа болоод байдаг юм байна. Байгалийн баялгаас үн цэнтэй бүтээгдэхүүн гарган авч өршөөмийг нь бүртгэх экспортлох боломж бол бидэнд бол байна. Энэ нь одоо Монгол Улсыг хөгжүүлэх олон гарцуудын нэг гэж ингэж ойлгож байгаа. За Монгол Улсын хувьд бол одоо эрүүгэр жирэг бэргээд одоо байдаг. Мөөг, Чигэр өвс, Вансэмбрүү маш олон одоо ургамлын одоо аймагуд бол байдаг. Үүнийг бол одоо бид сайн судлаагүй судалж чадаагүй байгаа. Үүнийг маш сайн ашиглах ийм шаардлага бол одоо байгаа. Гайлийн мэдээ гарч байхад одоо жилд 5 жилийн хугацаанд 1500 орчим гайлийн бүрдүүлэлт хийгдсэн ийм мэдээ байдаг. За түүхийгээр нь гаргаж байгаа. Боловсруулсан ямар ч одоо бүтээгдэхүүн бараг байхгүй. За боловсруулж зөв менежмент хийж чадвал одоо асар их валют олох боломж бол байгаа. За дэлхийн одоо эмзүүн салбар бол жилд одоо 2.8 орчим төгрөгийн ам 2.8 орчим ам долларын одоо орлогыг олдог гэж байгаа. За энд бол манахаас олсон одоо солонгост гарч байгаа гүнээрм театр ард уус руу гарч байгаа энэ генетик нөөцөөс олж байгаа орлого бол асаанд амарч байгаа гэж ингэж ойлгож байгаа. Монгол Улсын генетик нөөцөө хуулиар хамгаалах, хөгжүүлэх зохистой одоо ашиглах чадвал гадаадын шууд хөрөнгө оруулалт орж ирэхээс гадна асар их хэмжээний орлого олох юм боломж бол үрднэ. Генетикийн одоо сан байгуулахлаар яригддаг энийг бол энэ хуулиараа бол бас байгуулах шаардлагатай. За асуултууд байна. Генетикийн нөөцийг судлах биотехнологийн шинжилх ухаан одоо хэр зэрэг хөгжсөн байдаг юм бэ? Ер нь дэлхийн хэмжээнд манай хэмжээнд одоо ямар байна? Хоёр дахь асуудал бол Монгол Улсын улаан дансны одоо бүртгэлд орсон ховор зүйлийн ургамал амьтны амьдрах орчны байдлыг ямархуу байдалтай бол байна. Амьтных ямархуу байна, ургамлынх ямар байна? Нэг минут гэж байхгүй. За ганц зэргийн тэмүүлэг шиг. За энэ хоёр асуулт хариултын дараа санал гаргалт явуулна гэж шийдэж байгаа юм тодруулах. Нэг минут дараа одоо ерөөсөө зарчим үтсэн. За Батмөр гүшүүний дараа нэг минут тодруул. Батмөр гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр ер нь яг Монгол Улсын хувьд бол генетик нөхцөлтэй холбоотойгоор за шинжилгээнийхээ салбар дээр тэр дондоо энэ манай улсад энэ лабораторийн чадах болоод хөдөлмөгчэйг багтгаа. Лабораторийн чадах хөдөлмөгчэйг. За мөн дээрээс нь яг үүнтэйгээ улбаатайгаар энэ биотехнологийн шинжилх ухаан гэдэг юм уу үйлдвэрлэл бол ерөөсөө дөрөвтэй өгч байгаа. За бид нар одоо яг өөрсдөнд байгаа энэ генетик нөөцөөч гэсэн хангалттай хэмжээнд бол одоо судлаагүй судлагдаагүй. За магадгүй манай улсаас гаралтай одоо юу гэдгийг энэ генетик нөөц ер нь бусад гадаад улс орнуудад хилийн цаана одоо хэрхэн ашиглагдж байгаа талаарч бүртгэл мэдээлэл бол ерөөсөө байхгүй. Улсын хэмжээнд ч гэсэн нэгдсэн бүртгэл мэдээлэл байхгүй. Тэгэхээр бидний гол үндсэн одоо хуульгүйгээс хөдөлтэй байсан энэ асуудлыг бол нэгдүгээр зөвсөлье. Нэгтгэж бүртгэлжүүлэх ажлыг хий. За үүнээсээ хадгалж хамгаалах бодлогынхаа асуудлуудыг хий. Залгуулаад яг таны бас хэлсэнчлэн энэ судалгаа бүтээгдэхүүн хөгжүүлтийг бол дэмжих тодорхой зохицуултуудыг тэр дундаа биотехнологийн судалгаа хөгжүүлтүүдийг бол бас дэмжиж одоо оруулсан залтууд бол бас нэлээд байгаа. За ер нь яг энэ хууль эрх зүйн орчин бол дотоодооч тэр за манахаас одоо генетик нөөц баялагийг ашиглаж бүтээгдэхүүн хийж байгаа ажих байх гэж гадны байгууллагуудын хөвч төр асар их хүлээлттэй байна. Энэ хуулийг бол. Тэгэхээр саяын одоо яг үнэхээр таны бас жишээ болгож хэлсэн энэ дэргвэр жиргвэр гэдэг юм уу те. Яг эндээс одоо чинь одоо хятад ус бол шууны ханиадны эсрэг юм бол бас сууж гаргасан байгаа даа. За мөн одоо Монгол Улсаас гаралтай жихэр өвсдөөс Япон улс одоо хорт хавтын эсрэг юм бол бас гаргаж авсан байгаа. За хусны онгол гэдэг юм уу туруу мөгнөөс солонгос ус бас нэг хавдрын эсрэг юм үйлдвэрлэл дэлхийн зах зээл дээр борлуулалт эхэлсэн байгаа.
Тэгэхээр чи одоо юу гэдэг энэ бол би зүгээр жишээ болгож л хоёр өхөн зүйл ярьж байгаа болохоос биш. Зөвхөн нэг жилийн дотор 2020-21 оны хооронд гээд аваад үзэхэд яг гайлын мэдүүлгээр Монгол улсын хилээр судалгаа шинжилгээ болон бусад одоо энэ ашигын зөрүүлтер бол нийтдээ нэг 1300 гаруй зүйл ургамал 70 гаруй одоо амтан бол хилийн хилээр бол нийтэрсэн байна. Тэгэхээр бид нар зүгээр одоо яг энэ улсын хилээр гарч байгаа энэ одоо генетик нөөц баялаг, энэ бичил биет гэдэг юм уу, ургамал амтанч гэдэг юм уу, эдгээр эдийн засгийн ач холбогдол нь бол ер нь их олон сая ам доллар бол хэмжигдэх гээд байгаа. Энэ бол боломж болцоотой. Тэгэхээр бид нар цаашдаа одоо энэ хууль гарч ийж бол энэ нөөц манай нөөцийг ашиглаад ямар бүтээгдэхүүн үйлдвэрлээд худалдаанд гаргаад олон улсад борлуулад тань тэндээс бол тодорхой өршим үртэх тодорхой энэ хүмүүсүүд маань бол тусгай зөвшөөрөл хяналттайгаар үйл ажиллагаагаа явуулах бол их зүү орчин бол олон улсын түвшинд бол бүрдээд ингэж явнаа гэдэг нь асуудлыг бол одоо тань хэлэх байна. За саяын амтан ургамалтай холбоотойгоор ч гэдэг юм уу, ерөн зүгээр Монгол улсын хэмжээнд аваад үзэхээр нийтдээ нэг Монгол улсад ургадаг 7702 зүйл ургамал бол бүтэгдээд байгаа. За үүн дотроос бол нэг ховорно гэдэг нь 133 зүйл байна. За ховор гэдэг нь 356 зүйл. За унган гэдэг нь бол одоо 125 зүйл. Завсрын унган 532 гэдэг юм уу. Ийм одоо ер нь биологийн нөөц, ийм одоо генетикийн нөөц баялаг бол Монгол Улсад байна гэдэг юм бол одоо жишээ байна. За тодорхой амьтантай холбоотой асуудал дээр манай бас одоо уран чимэг даргас нэмээд та тайлбар мэдээлэл өгөөрэй. За За Батмөр гүшүүн тодорхойлох уу? За уран чимэг 85. За Батмөр гүшүүний асуултан дээр Тэмүүлэн гүшүүний хариултан дээр нэмэлт тодтол өгье. Бас энэ байгалийн ургамлын чиглэлээр одоо олон улсын улаан дансны үнэлгээгээр ямар байгаа мбэ гэж бас асууж байна. Тэгэхээр байгаль орчин айлчлалын яамнаас 2019 онд гаргасан 876 зүйлийн ургамлыг олон улсын улаан дансны үнэлгээгээр үнэлэхэд 72.5% зайлшгүй хамгаалахад авах хэрэгцээ үүсээд мөн тогтоогдсон бөгөөд ховртлын шалтгаан 71.8% нь амьдрах орчны доройтол уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэлтэй гэдэг ийм судалгаа гарсан байгаа. За мөн байгалийн ургамлын ашиглалт чанарын судалгааг бол бас хийсэн байдаг. Тэгэхээр энэ 2004 оны судалгаагаар бол эмийн одоо 1000 гаруй хүнсний ач холбогдолгүй 200 бал тос 570 хөрс бэхжүүлэх 70 орчим зүйлийн ургамал байна гэж бол тогтоосон байдгийг. Тэгэхээр энэ нөгөө нэг ашиглалтын зэрэглэлээрээ мөн хамгааллын зэрэглэлээрээ нэг ховор унган завсрын унган үлдэц хар зүйл гэдгээр бол байгалийн ургамлын тоо хуулиараа бол зохицуулагдж байдаг. Тэгэхээр бид нар өнөөдөр энэ генетик нөөцийн тухай хуулийн төсөлд маань байгалийн нөөцийн ашиглалт бол зөвхөн байна. Одоо яг энэ байгалийн нөөцийн ашиглалттай холбоотой генетик нөөцийг ашиглах тэр генетик нөөцөд байгаа тэр ургамалд байгаа генийн сан ДНХ тэр одоо генийн төвшний мэдээллийг одоо судалж биотехнологиг хөгжүүлж ашиглах ийм чухал заалтуудыг бол оруулсан байгаа. Тэгэхээр олон улсын улаан данс болон одоо энэ ховтлын зэрэглэлээр нэнгэлсэн байгаа амтан ургамал бичил биетний хамгаалалт зайлшгүй энэ хуулийн зохицуулт бол одоо хэрэгтэй байгаамаа. За амтан дээр амтны аймаг дээр бол нийт одоо 141 зүйлийн хөхтөн, 513 зүйлийн шувуу, 21 зүйлийн мүлхэх, 6 зүйлийн 2 нутагтан, 74 зүйлийн загас, 13,000 гаруй зүйлийн сэр нуруутан бол бүртгэгдсэн байдаг. Үүнээс ховор 76, нэг ховор 31 зүйлийн амтан байна. За тэгээд сая бас яг асууж ийсэн Монгол орны одоо нэг ховор амтан болох мазалаа бол яг өнөөдрийн байдлаар бол 34 зүйл бол бүртгэгдсэн байна. Жишээлбэл хүрэн баавга гэхэд 500, бадан күдэр гэхэд 6500, за халуу буг, за ирвэс тах гих мэт одоо ховор нэг ховор амтд болвол ингээд маш цөөн тоогоор бүртгэгдсэн байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар яг одоо байгалийн нөөц буюу амтан ургамал бичил биетнийг ашиглахад биологийн нөөцөөр зөвхөн судалгаа шинжилгээний зориултаар бол ашиглаад ингээд улсын хилээр гаргаж ингээд өнөөдөр 1300 гаруй зүйлийн ургамал 70 зүйлийн амтан ашиглаж байгаа зөвхөн одоо судалгаа шинжилгээ өнөөдөр одоо генийн сан байхгүй судалгаа шинжилгээ биотехнологи хөгжөөгүй лаборатори байхгүй эрдэмтэн боломжсон хүчний маа нөөц бага учраас одоо яа харахгүй гадаадад гаргаж бид нар судлах ийм байдалтай бол явж ирсэн. Тэгэхээр өнөөдрийн одоо энэ хуулийн маань төслийн үндсэн бас нэг том асуудал болвол яг энийг Монгол улсад хөгжүүлэхэд чиглэсэн ийм
хуулийн төсөл бол зайлшгүй хэрэгцээ шаардлага гарсан учраас энийг боловсруулж ингэж өргөн барьж байгаамаа. За баярлалаа. За Батмөр гүшүүн. Багийн Батмөр гүшүүн тодруулъя. За монголчууд дээр үеэс эхлээд амьтны ургамлаа ашиглаж ирсэн нь уламжлалтаа. Энэ мэдлэгийг одоо судлах, ашиглах чиглэлээр энэ хуулийн төсөл дээр юу тусгацсан бэ? Генетикийн нөөц дацыг одоо зохистой ашиглах, түүнийг хамгаалах чиглэлээр одоо юу тусан бэ гэсэн хоёр дахь асуулт. Гурав дахь нь бол генетик нөөцийг ашиглах, хөгжүүлэх, бүтээгдэхүүн үйлдвэрлэх чиглэлээр өрсөлдөөн үүсгэх, төрөөс дэмжих чиглэлээр одоо ямар асуултууд, асуултууд энэ тусгацсан бэ гэсэн ийм гурван асуултанд хариулт авах. За ганц зөргийн тэмүүлэн гүшүү ажлын хэсгийн дарга. За. За бидний хувьд сайн тэр генетик нөөцийг ер нь зүгээр хэрхэн хадгалж хамгаалах гэж байгаа юм бэ гэдэг асуудал. Тэгэхээр бид нар энэ хуулийн хүрээнд бол 2-3 заалтуудыг бол онцгойлон тусгаалan болов зааж өгсөн. Тэгэхээр энэ юу гэхээр сайн одоо энэ уран чимэг дарга ярьж байгаа энэ их одоо генетик нөөц баялаг амтан ургамал гэдэг юм уу бичил биетнийг хамгаалах хамгаалтын асуудал болов сайжирна. Тэгэхээр бид нар бол тухайн тэр уугуул амьдрах орчныг нь хадгалж тэтгэх гэдэг юм уу гаршуулж тэжээх гэдэг юм уу сэлгэх сэргээ нутгшуулах. За дээрэс нь тарилжуулах асуудал бол бүр тустай зүйл заалт болж болох нь ч тусгацсан байгаа даа. Хэрв ямар нэг үйлдвэрлэлийн зориултаар тухайн тэр байгалийн гаралтай эми ургамлыг гэдэг юм уу тухайн тэр байгалийн ургамлыг үйлдвэрлэлийн зориултаар ашиглаж байгаа бол тэрийг бол заавч хөө тарилжуулах гэдэг заалт бол бас орж өгсөө. За мөн дээрэс нь яг энэ нөөцийн жагсаалтыг бол одоо төрөөс анхудаага гаргадаг болж за цаашлаад тухайн тэрийг хамгаалах хадгалах төлөвлөгөө бол жил болгон батлагдаж гарч явахаар бол ингэж хийгдэж байгаа. За эдийн засгийн одоо хоёр гүшүүний дараа санал хураалт явуулна гэж шүүж байгаа юм цуглаар. Ер нь байнгын орооны танилцуулга хил зэгсгтэр яригдаг асуудлуудыг асуулт хариулт яваад шүү. Одоо хил зэгсгэ шийдэж байгаа. Одоо бол энэ байнгын орооны орж байгаа санал зарчмын зөрүүтэй саналын томьёол бол санал дүгнэлтэд холбогдуулж асуулт асуух хэрэгтэй шүү. 85 Ганибал гүшүүн.